Сайн байцгаана уу? STV Академиас эрхлэн гаргаж буй Youth подкастын маань энэ удаагийн дугаар эхэлж байна. Өнөөдрийн дугаараар маань үндэсний 7 хоттой багш iTrip компани захирал Золодор лагш маань хүрэлцэн ирлээ. Сайн байна уу та? Сайн байна уу, өдрийн мэнд хүргэе. Золко багшийн маань хувьд одоо Золко гэдэг нэрээр ер нь танигдсан юм багш байгаа. Тэгээ манай академийн үндэсний 7 хоттой багш одоо тэргүүн эрхэм юм багш маань одоо хүрэлцэн ирсэн явдалд маш их талархаж байна. Тэгээ багш маань өнөөдөр бидэнтэй хувь хүний брендинг сэдвээр бас ярилцгаар ирсэн байна. Тэгээд багш маань өөрийгөө товчхон бас танилцуулахгүй та. Сая танилцуулсан шиг iTrip би ер нь нэлээд удаа бизнес хийсэн. 2006 оноос хойш гэдэг чинь одоо ингээ баг 19 жил бизнес хийчихэж байгаа. 19 жил ажил хийчихэж байгаа. Тэр дундаа хувийн хөгжлийн сургалтаар бол 2009 онд эхэлсэн. 9 онд эхлээд эхний 2 сургалтаа хийнгүүтээ дараа нь за би өөрийгөө нэлээсээ хөгжүүлэхгүй болохгүй мэн гэд тэгээ нэлээд дадлагжуулж хагаад 12 оноос нэлээд эрчимтэй сургалтууд хийгээд эхэлсэн. За тэгэл одоо STV Академи үүсгэн байгуулад 2021 онд үүсгэн байгуулсан. Маш хурдан 4 жил өнгөрч одоо 200 гаруй залуучуудтай бас олон газар олон гой сэдвүүдээр манай залуучууд сургалт хийгээ явж байгаа. Тэгээ нөгөө үүсгэн байгуулсан болохоор юм уу 1-5 гэ тэгээд 7-т болсон юм болов. За багшийн хувьд яг нөгөө нэг маш олон сэдвүүдээр бас сургалт ордог тий. Илүү бас нөгөө нэг таны хувь хүний брендинг сэдвийг бас илүү ярилцах нь бас сонирхолтой зөв юм болоо гэж бодоод одоо тань санал тавьсан байгаа. Тэгээд брэнд гэдэг үг ер нь яг та яг таны хараа юу гэсэн юу гэж ойлгодог вэ? Тэгээ хүн бүрт яг хувь хүнтэй холбож одоо ойлгосон одоо брэнд гэдэг үгийг анх та яг яагаад сонгосон юм? Тэгээ одоо яг юу гэж таны хар брэнд гэж яг юу вэ? Энэ 2020 онд миний анх бас сонгосон сэдв байхгүй. Тэр үед бол одоо personal branding гэдэг яг энэ хэллэгээрээ гарч ирж байсан. Улс үндэстнүүд бол өөрсдийнх нь томоохон юм брэндүүдийг хийдэг. Жишээлбэл Швейцар улсын хувьд гэл тэгэхэд Victorinox, Swatch гэл брэндүүд нь бүгдээрээ нэмэгт тэмдэгтэй улаан өнгөтэй тий. Швейцар гэнүүд бид нар тэр уул ус шоколад юм уу ийм зүйлүүд нь тий. Эсвэл их чанартай цаг. За Герман гэвэл чанар тий. Бас Япон гэвэл чанар, Бразил гэвэл хөл өмбөг, Голланд гэвэл сарнаач гэдэг юм. Ингээд улс үндэстнүүд өөрсдөө ийм тэр өнгө төрхийг тий тэр брэндүүдийг бий болгоод явж байдаг. За бидний хамгийн сайн мэдэх нь болохоор нөгөө бараа бүтээгдэхүүний брэнд. Жишээлбэл ундааг бол хүмүүс бол дэлгүүрт ороод ундаа авъя гэдэг үү тий. Coca-Cola авъя, Sprite авъя гэдэг. Яг нөгөө дуртай өөрийнх нь дуртай тэр мэдэрсэн мэдрэмжүүд авдаг байхгүй. Тэр брендийг бүхэлд нь тодорхойлох юм бол брэнд бол тэр хүний ойтоонд үлдсэн тэр онцгой мэдрэмж гэж байгаа байхгүй. Онцгой мэдрэмж. Жишээлбэл яагаад одоо Coca-Cola гэж байгаа юм. Тэр нэг амт нь илүү гоё санагдсан учраас тэр өөртөө таалагдаад тэрийг л авдаг тий. Яагаад жишээлбэл бенз гэж ярьдیں۔ Тэгэхээр бенз бол ингээд 5 тухыг бол ингээд тэр үнд мэдрүүлсэн учраас за бенз нэг за машин авъя. Гоё бенз авал гоё тухтай байх юм байна да. Lexus авал гэдэг. Тэгэхээр тэр мэдрэмжүүдийн цуглуулга юм. Тэгэхээр бидний өнөөдөр эдэлж хэрэгжилж байгаа магадгүй одоо аялал жуулчлалын хувьд брэнд гэх юм бол Вьетнамын одоо ингээд нөгөө далаат гэдэг нөгөө гүүр харагдаад байна шүү дээ. Юм зураг тий. Тэр чи яаж нэхэр ингээд хүмүүдийг төсөөл бий болоод тэр төсөөллийг авахын төлөө тийшээ очиод байгаа байхгүй. Сая Фуког аялал хүчсэн ингээд бүтэн мэдрэмжүүдийг төсөөлөл мэдрэмжүүдийг бий болгоод хүн тийшээ яваад байгаа гэсэн. Тэгэхээр энэ төвшин 2020 онд болохоор хувь хүн рүү шилжиж эхэлсэн байхгүй. За яагаад хувь хүн рүү шилжсэн гэхээр сошиал медиа бол маш хүчтэй явсан дотроо 2020 оны үед ийм микро инфлюенсер гэдэг ойлголтууд гарч ирсэн. Микро инфлюенсер гэдэг нь яаж юм гэхээр одоо жижиг хэмжээний л одоо нөлөөлөгчтэй бидний ярьдаг тийм хүмүүс гэсэн үг байхгүй. Тэр хүмүүс яасан гэхээр сошиал медиа дээр өөрийнх нь одоо туршлагаа ч юм уу өөрийнх нь мэддэг зүйлээ хуваалцаад байсан. За жишээлбэл нэг сэтгүүлч хүн гэж бодъё тий. Сэтгүүлч хүн хэрхэн одоо маш сайн нийтлэл бичих үү? Хэрхэн маш сайн ярьцлага авах уу тий? Сэтгүүл зүүн чиг хандлага хаашаа явж гин? Сүүлд ямар гоё шинэ одоо ярьцлага ч юм уу нийтлэлүүд гарав тий юм онцлог. Тэднэрийгээ бичээд эхлэнгүүт тэр хүнийг бусад сэтгүүлчд ингээд дагаж эхэлсэн. Тэг яг энэ яаж юм гэхээр тэр personal branding буюу ер нь хувь хүн ямар нэг юм бараа бүтээгдэхүүн ярьж байгаанаас илүү хувь хүн ярих нь өөрөө илүү хүнд итгэл төрүүлт юм байна гэдэг нь юм батлагдаад ирсэн байхгүй. Тэгээ personal branding гэдэг сэдв ингээд бүүн болоод за тэрний дараахан 2021 22 онд ингээд инфлюенсер гэдэг ойлголтод орчиж байгаа. Яг инфлюенсер гэдэг нь болохоор томороо харах юм бол нөлөөлөгч гэсэн тий олон хүмүүс тэр мэдлэг ур чадвар байдаг юм уу тий сонирхол хобби өөрийнх нь хийж байгаа амьдралын хэмнэлээ ингээд бусдад таниулаад яваад идэг. Хувь хүн жоохон юм ялгаатай гэж тайлбарлах юм бол
бид нар ингээ маш олон хүмүүсийг мэддэг. Жишээлбэл бид нар сэтгэл зүйч гэвэл магадгүй Наранбаатар их төвшинч гэдэг юм. Эмч юм бол болцоохон эмч, нөгөө цахим эмчч гэдэг юм уу те. Тэгэхээр тэд нар яаж юм гэхээр тэд нар энэ цахим орчинд тэр өөрсдийнх нь тодорхой брэндүүдийг л бий болгоцсон юм аа. Тэгэхээр энэ хууны брэнд гэдэг тренд сэдв байгаа юм бол тий энэ сэдвийн зарим кейсүүдийг судалж үзээд тэр дундаа юм статистикууд сонирхолтой санагдсан учраас анх энэ хууны брендинг гэдэг сэдвийг 20 онд барьж аваад сургалт болгочихсон. Тэгвэл таныхаар хувь хүний брендинг гэдэг нь яг юу гэж тодорхойлогдож байгаа юм? Хувь хүн гэдэг. Одоо жишээлбэл ингээ брэндүүд ярьж хоногшсан. Тэгтэл хувь хүний брендинг гэдгийг та яг өөрийнхоороо ч юм уу яг юу гэж тодорхойлж байгаа юм? За ийм байгаа. Ингээд маш олон хүн байна тий. Маш олон хүн дундаас танд жишээлбэл хамгийн сайн хуульч хэрэг боллоо гэж тий. Тэгвэл та ингээд таны эргэн тойрны мэддэг хүмүүсээс та хэнийг сонгох вэ? Хуульч гэвэл одоо. За таны ойрын таньдаг хүмүүс байвал мэдээ шууд тусламж авна. Та хуульч танихгүй бол яах вэ? Судлаал тэгээд юу явах вэ? Та нөгөө хамгийн одоо нэр хүндтэй ч юм уу тий. Тийм хүнийг сонгох. Яг тийм. Тэгэхээр бид нар ингээд амьдралдаа тодорхой ингээд ажил хөдөлмөр хийгээл хүмүүс туслаал тий. Ингээд явж байгаа тий. Нөгөө талдаа бид нар ямар нэгэн байдлаар одоо бизнес хэлбэрээр юм борлуулж идэх байхгүй. Зарим нь өөрийгөө борлуулж байна, зарим нь өөрийнх нь хийдэг тэр бүтээгдэхүүн үйлчлэл. Жишээ нь эмч гэдэг бол яг хуу үйлчлэгээ нэг төрлийн үйлчлэгээ яваад байна шүү дээ. Тийм арга аргачлалтай үйлчлэгээ яваад. Тэгэхээр тэр зүйлийг борлуулад явж байгаа. Тэгэхээр тэр зүйлүүд нь хүмүүст хэрэгтэй байх юм бол тэр хүний мэрэгжил, тэр хүн өөрөө үн цэнтэй байгаад байгаа байхгүй. Тэгэхээр энэ тэр үн цэнийг маш сайн өгөөд тэр хувийн брендингтэй нийлүүлчихээр юу болж байна гэхээр олон эмчнэр дундаас тэр хүн тэр онцгой мэдрэмжийг бусад хүмүүст үлдээсэн учраас сонголт нь болж байгаа гэсэн. Тэгэхээр хувь хүний хувьд бол хамгийн энгийнээр бол бусдаас онцгой ялгарах тийм давуу талтай л гэсэн үг. Давуу талтай. Тэгвэл багшаа ер нь яг нөгөө хүн болгон яг өөр ингэсэн хувийн брендтэй байх шаардлагатай. Ер нь яагаад? Заавал зарим ингэж байгаа. Зарим хүмүүс бол тийм зүйлийг хүсдэг хүмүүс байдаг. Маш юм дотгош байгаа тийм. Брэнд хувийн брэнд ярихад нэг хэцүү зүйл байдаг нөгөө тийм дотгош байгаа хүмүүсийн хувьд бол өөрийнх нь талаар эерэг мэдээлэлтэй хийдэг зүйл, чаддаг зүйл ингэж бусдаа хуваалцчихаж тэр брэнд бий болдог тий. Тэр бүтээмжээ гаргаж иж брэндүүд бий болдог байгаад байгаа байхгүй. Тэгэхээр зарим хүмүүсийн хувьд бол энэ зүйл тэр тийм дургу байдаг талууд бий. Гэхдээ бид нар юу гэж ярилцсан бэхээр манай найзууд энэ талаар ярьжсэн байхгүй. Бидэд ингээд SEO подкаст гэдэг захирлууд дээр тий. Эхлээд хийх үү яах уу гэдэг шийдвэр бол бид нар мэдлэг хуваалцах хэрэгтэй гэж хийжсэн. Дараа нь болохоор хувийн брендингийг бид нар ер нь хийх хэрэгтэй мó гэдэг яриа гарсан байхгүй. Тэгсэн өөрөөрөө явах нь бол амжилтанд хүрч болно. Магадгүй 20 жилийн дараа тий 30 жилийн дараа хүрч болно. Тэрийг илүү дөтлөх юм бол хэлбэр хүргээх юм бол өөрт нь үнэхээр тэр потенциал байх юм бол хувийн брендингийг давхар хийх юм бол 20 жил магадгүй 10 жил 5 жил тий гүмахад 15 жил болж хурдан ирнэ гэсэн үг байхгүй. Тэгэхээр хувийн брендингийг сайн хийгээд тэр бусад хүмүүст би ямар давуу талаа санал болгох гэдэг. Ямар үйлчлэгээ санал болгох гэдэг. Өөрийнхөө ямар ур чадварыг санал болгох гэдэг. Тэрийг илүү сайн тодтогд гаргаж өгөх юм бол тэр амжилтандаа хурдан хүрч болно гэсэн. Нэг өөр хэлбэл хувийн брендингээ сайн хийцэн үед боломжууд тэр хүнийг хайдаг гэсэн. Одоо ч маш сайн сурагч байлаа тий. За ийм сэдвүүдээр сургалт авмаар байна гэвэл за би нэг тийм сурагч дээр сургалтанд суучсан юм а. Тэр хүнээс суугаад үзье гэж байгаа. Тэгэхээр тэр хүн ур чадвартай тэр мэдрэмжээ үлдээсэн тэр брэндээ бүтээсэн гэсэн. Намааг нэг тэгчихсэн шүү дээ. Халдсан багшаа сургалт авъя гэдэг нь одоо чаваа л хэлж байгаа юм болов уу гэж ярьчихсан. Тэгэхээр тэр шиг юм өрмөс шин танараар тодорхой ингээ мэдрэмжүүд үлдсэн байгаа байхгүй. Ер нь хувь хүний брэнд ер нь яг яагаад чухал вэ? Амжилтанд хүрэхэд түрүүний хэлдгээр өөрийнхөө хүссэн зүйлтэй тий. Магадгүй одоо жишээ нь бодъё л да би хамгийн ихний хэрэгцээ жишээ нь юу гэж бодъё тий. Одоо санхүүгийн хэрэгцээ гэж бодъё тий. Тэгэх юм бол би хувь хүний хөгжлийн сургалтуудыг хийхин зэрэгцээ тэрийгэ сурталчлаа л авахгүй. Тэгэх юм бол маш олон эрэлт бий болно. За миний нэг цагийн үнэлгээ жишээлбэл 100 мянга байсан бол эрэлт бий болоод эхлэх юм бол 200 мянга болно, 400 мянга болно тий. Тэр хэрээр сайн байх юм бол тэр брэнд чинь цаашаад хараад бүр олон газруудаа бүр үнц нэмэгдэж байгаа гэсэн үг. За нөгөө талдаа би жишээлбэл хүмүүс тусалдаг хүн байлаа гэж тий. Хүүхдүүдэд одоо гоё тусламж өгдөг. Тэгэх юм бол би тэр талаараа сошиал дээр хуваалцаад өөрийнх нь тэр онцлог давуу тал хүсэж байгаа зүйлээ бусдынтай хуваалцсан. Хэрвээ хүүхдүүд дээр тий хамтарсан гоё төсөл хэрэгжүүлээд үр дүн төрөх юм бол золкоро золоодлоо хандсан зүгээр шүү дээ. Тэгэхээр энэ зөвхөн тэр орлогын тухай биш хүн ямар нэгэн зүйл зорж байгаа бол тэрийгэ бусдад хүргээд
тэр зорилго дээр нэгдсэн хүмүүсийг цуглуулж чадах юм аа гэсэн. Ер нь тэгвэл ингээд хувийн брэнд гэдэг бол одоо бидний амьдралт, карьер, бизнес ер нь маш том орон зай эзэлтэн гэж хэлж болох уу? Болно. Жишээ нь маш мундаг захирлууд би компани байгууллаа гэхэд баг хөрөнгө оруулагчд нь бэлэн байгаа байхгүй. Би манай одоо ардын гавыг бас мундаг инфлюенсер нөлөөлөгч юм байна да. Бас брэндээ юм гоё ихтгэлтэйгээр бий болгочих гээд ард санхүүгийн нэгдлийг үүсгэн байгуулад байгуулах тухайгаа пост өчгөд л нэг өдөртөө ингээд 800-аар сая төгрөг босгочихж байсан. Хүн болгоноос 1 сая төгрөг болов. Тэгээ тэр бол маш том юм ихтгэл брэнд бий болцсон нэг жишээ байхгүй. Тийм ээ. Пост тэгэл цуглуулцдаг тий. Одоо магадгүй дэлхийн би тэр Кардашианы дүү гэлүү дээ. Ийм $1 billion бизнестэй болцсон байгаа байхгүй. Тэгээ яасан гэсэн чи тэр өөрийнх нь одоо гоо сайхан залуу юм дээрээ гоо сайхны брэнд гаргангууд шууд хүмүүс авчиж байгаа байхгүй. Тэгэхээр тэр хүн өөртөө яаж одоо анхаарлаа хандууд арчилчихэд тэр нь буцаад тэр брендийн үнц нь буцаад тэр бараа бүтээгт үйлчлэгээр гарч байгаа байхгүй. Одоо дэлхий дээр анзаархад тэр фитнес болон гоо сайхны юм эмэгтэйчүүдийн бие дааж өөрийгөө ингээ хөгжүүлээд хуудасаа хөгжүүлээ явцсан юм инфлюенсерүүдтэй нэг талдаа нөгөө талдаа хувь хүний брендинг хөгжүүлсэн зүйлүүд гарч ирж байгаа байхгүй. Тэр бол бас маш их эрчимтэй хөгждөг. Тэгээд боломжууд нь яаж нэгээр хувийн коуч буюу хувийн багш болж байна те. Эрүүл хооллолт зааж байна те. Курс зарж байна. Аль нэг юм фитнес сурталчилж байна, спортын бараа сурталчилж байна. Хүнсний бүтээгдэхүүн сурталчилж байна. Тэр чинь ингээ цаана маш олон боломжуудыг бий болгож байна. Ер нь одоо ингээ нөгөө нэг одоо хувь хүний брэнд гэхээр яг нөгөө өөрөө яриаггүй байхад шууд таныг тодорхойлцдог зүйл байгаа шүү дээ. Тэр одоо өөрөө брэнд үү? Яг хуу барааны хувьд бол тэр чинь ингээд тэгээ ундааг бол уугаад мэдрэмж авч ш. Тэгэхээр хүмүүсийн хувьд бол дийлэхтэй л ярьдаг л та. Гэхдээ бас онцлогуд байдаг. За жишээ үзэх юм бол их сайн ярьдаг хүмүүс бол одоо энэ лайв хийгээд амжилт олоод байна те. Эсвэл клуб хаус дээр амар гой ингээд ярингоо та энэ ямар хүн байд юм бэ гэдэг ийм мэдрэмж хүртэл ярьдаг хүмүүс байдаг. Гэхдээ хүмүүсийн онцлог өөр өөр. Жишээлбэл тэр гоо сайхны чиглэлийн хүмүүс бол илүү Instagram дээр тэг YouTube дээр амжилттай байх жишээтэй те. За зарим ийм хувь хүний онцлогоо хуваалцдаг хүмүүс бол нөө Twitter дээр те. Жишээлбэл би Twitter-ыг бол бараг бусад платформоос илүү ашигладаг. Тэнгүүд ийм маркетинг экспертүүд дагчгаар за эдийн засгийн гол мэдээ дүгнэлтүүд бичдэг хүмүүс дагчгаар тэндээс гол ингээд мэдээлүүд авчиж байгаа. Тэгэхээр зарим хүмүүс ярьдаг бол зарим хүмүүс те одоо үг үйлдэлээрээ те зургаараа ч юм уу илэрхийлдэг. Зарим хүмүүс их гоё юм бичдэг байх жишээтэй. Тэр юм Facebook бол аль аль нь л та ингээд богино хэмжээний видеоч гарч ин те. Эсвэл их гоё хүмүүс бичдэг хүмүүс байна. Тий, эсвэл зүгээр нөгөө бас гадаад төрхөөрөө ч юм уу те яг нэг хүмүүст ингээд танигдчихсан өөрийнхөө харизмаар те. Тий. Тэр ингээд тохирсон платформуд бас байх шүү. Одоо ингээд нөгөө нийгэмд өөрийгөө илэрхийлж чаддаг хүмүүс байдаг шүү дээ. Тэр хүмүүс одоо сайн мэрэгжилтэн, сайн одоо аягүй сайн гэр бүлтэй эсвэл ажил дээр ингээд сайн мэрэгжилтэн, сайн хүн байлаа ч гэсэн нөгөө бусад үнэлэгдэх хэцүү гэдэгтээ та хоёр санал нийлдэг үү? Тэглгүй яах вэ? Тэр нэг ийм жишээ хэлжсэн тэр надад их тод үлдсэн байд. Тэр юу гэхээр хэрвээ та одоо өөрийнхөө үнцэн ажилдаа маш сайн бас зүйтэй ингээд мундаг хүн гэхдээ та нар хийж байгаа зүйлээ бусдад тайлбарлаж чадахгүй бол та ярьж чадахгүй, ятгах чадахгүй бол та амжилтанд хүрэх үхээр яг амжилттай байж болно. Гэхдээ маш хэцүү гэж байгаа байхгүй. Зарим тохиолдолд ингээд юм сайн хийдгүү, юмаа сайн мэддгүү гэсэндээ маш сайн ярьдаг хүмүүс байдаг тийм. Маш сайн ярьдаг хүмүүс бол түрүүний хүмүүсээс илүү юм амжилттай байх магадaltaй гэдэг юм л. Мэдээж аль аль нь байх юм бол хамгийн супер гэх. Тэгэхээр бид нэр тодорхой ур чадруудыг эзэмшхийн зэрэгцээ нэмээд тэрийгэ хүмүүст хүргэж чаддаг, хувааж чаддаг, өөрийнхөө юу хэлэх гээд байгаа маш сайн ойлгуулж чадах нь бол одоо бид нар чи ингээл дандаа л харилцаа хийж дээ. Энэ харилцаагаар сайн одоо ашиглаж энийг үр дүндээ байлгаж чадах юм бол тэр амжилтанд бол илүү ойроо чадна л та. Тэгэхээр энэ бол маш чухал. За нөгөө брендинг гэд одоо хоёул ярьж байгаа юм чи брендинг ер нь суур элементүүд гэж байдаг те. Тэгэхээр одоо хувь хүний брэнд гэдэг нь ганц одоо зураг те, CV ч юм уу те эднэр бол биш те. Тэгэхээр яг одоо яг ямар элементүүд үүнд ордیں۔ За хувь хүн дээр нэг ийм зүйл байгаа. Ер нь хувь хүмүүсийн хувьд бол хувь хүний өөрийнх нь тэр брендийг бий болгох юм бол би ер нь хинт зориулсан ямар хүн болох гээд байна гэдгийг тодорхойлох хэрэгтэй. Хамгийн түрүүлээд. За тэр нь яаж юм гэхээр за жишээлбэл би хүүхдүүдэд сайн сайхан тусалдаг хүн байна. Би эсвэл одоо барилгын компани маш сайн агент байна. Одоо Remax брэнд шүү дээ. Remax брэнд
Remax бол хувь хүний брендийг хамгийн өндөр ашигладаг байхгүй. Нэгсэндээ тэр барилга дээр ягаа хүмүүсийн зураг тавиад баг хувцсны кодтой, өнгөний кодтой байгаа нь гэхээр тэр байгаа байхгүй. Тэгэхээр тэр хүмүүсийн би хинд юу борлуулах гэдэг юм те. Хинд ямар үн цэн өгөх гэдэг юм гэдгүүдээ нэгдүгээр маш их тодорхойлох юм байна. Хоёрдугаар болохоор тэр нэрний хувьд байт. Жишээ нь те одоо Zolco STY эсвэл Zolco Remax, Zolco юу гэдэг чинь тэр нөгөө ингээд нэрнүүдээ бичдэг шүү дээ. Zolco photographer ч гэдэг юм уу те. Тэгэхээр тэр ийм хоногших нэрнүүдээ зулаа ямар зулаа мөнх зулаа окей зулаа ямар зулаа өндөр зулаа хүмүүс бол ер нь нэг тийм өндөр нам шар бор дандаа тийм юмар хэлдэг шүү дээ. Тэгэх юм бол тэрийг илүү өөртөө илүү тодтох юм бол тэр нэр нь яаж юм гэхээр STY-ын зулаа сургагч зулаа тий зурагчин зулаа ч гэдэг юм. Тэгэхээр тэр нэрнүүдийг ингэж сонгож авах нь зүгээр ээ. За хоёрдугаар тэр одоо харагдах байдал нэг имижүүд яг платформын хойноос баг гардаг хүмүүсийн хувьд бол энэ хамаарлаггүй гэж байна. Гэтэл дийлэх хүмүүсийн хувьд энэ имиж, өнгө төр харагдах байдал, сонсогдох байдлууд нь их нөлөөлдөг гэсэн. Нэгсэндээ хин байна. Одоо Наранбаатар гэдэг сэтгэл зүйч байна те. Ингээд тэр бол дандаа юм биж яхад яа. Өгөөжийн төмөн гэрэл ах байна. Төмөн ах бол дандаа бас дэгжин юм өнгөлөг хувцснууд өмсдөг. Яг ижлэхийн имиж жишээ нь де факто жаргал сайхан дээр харагддаг те. Харангийн лавгааг үл юм бөөрөг хэлхтэй те. Ингээ бандата гизгтэй ч гэдэг юм уу те. Тэгэхээр энэ яаж нэхэр тэр хүний тэр харагдах байдал тэр хилэмжүүд нь байгаа даа. Үг ярианы хувьд юм өвөрмөц одоо жишээ нь хүмүүс ингээд нөгөө тоглоод яжлаад байдэн ш. Чапи эднэртэй буянгийн жагаа Батуулгаач гэдэг юм уу те. Баг байна. Маш юм өвөрмөц үг яриа хэллгүүт одоо жишээ нь сүүлд нөгөө мөнхчин гэж залуу ш. Мөнхчин бол бас юм маш юм ундаг юм хэл яриа сайтай харизмтай байна. Тэгэхээр тэр хиллгүүд гээд тэгэхээр эдгээр чи бүгдээрээ л элемент байгаа. Тэр нэрнүүд те тэр харагдах байдал тэр бие хилэмж харизмууд магадгүй зарим бүр юм энгийн би сүүлд нэг юм хувь хүний өдөр тутмын амьдралын юм юу үзэж байгаа байхгүй IG Instagram дээр видео нэ тэр яаж нэгээр тэр залуу бол ингээд маш товч тодорхой бараг 1 минутын дотор өдөр болгоны амьдралаа харуулт юм л. Тэгээ нэг юм 60 орчим өдрийн амьдралууд гарцсан. Тэр ихтэй дундны юм сонирхолтой ингээд хараал хэлээд идэг. Тэгтээ тэр нь тэр залуу юм би эхлээд ямар эвгүй нэг юм хараалтай рил гэдэг амар эвгүй санагцсан. Гэтээ тэр нэг өдрийн хугацаанд тэр залуу юу хийж байгааг харж байгаа. Тэгэхээр ингээд хүмүүсийн амьдрал тэр залуугийн хэв маяг уран бүтээл залуу үнэхээр сонирхолтой санагдаа ингээд үзээд ангууд тэр дуу яриа тэр хараал үед юм уу тэр видео бичих гэж байгаа хэлбэрүүд ингээд тасчих жоох. Тэнгүүд сүүлийн өдрүүдэд мань юу хийсэн бол гэж нэг бодож. Тэр ингээд тодорхой мэдрэмжүүдийг надад үлдээчихэж байгаа гэсэн. Одоо ер нь нөгөө нэг жишээлбэл манай Юмжирмаагш бас байн ер нь айгүй сэдвэн штэ үнэт зүйл гэдэг. Үнэт зүйлс, харилцаа, хандлага гэл ер нь яг нөгөө одоогийн нийгэмд яг нөгөө нэг байх ёстой чадрууд хамгийн одоо өчтөрөөс анхаагч ярьж байгаа юм. 30 он гэхэд Билл Гейтсийн судалгаагаар 30 он гэхэд одоо үнэхээр юм лаг мэдлэг ур чадвартай хүмүүс байсан ч гэсэн харилцаа хандлага бол дандаа тэргүүлэх үнд орж нэгж ярьж байгаа байхгүй. Тэгэхээр яг энэ үнэт зүйлс харилцаа хандлага яг энэ одоо тий хувийн брендийн яг үндэс нь мөн үү? Мөн. За яаж юм хэр тэр хувь брэнд гэдэг чинь юу юм амлалт байхгүй. Тэр нэгсэндээ би өнөөдөр ингээ кола уухаараа маш гой санагдчихад маргааш уунгууд нэг юм өөр амттай болцсон тий. Байвал тэр чинь тийм брэнд болж чадахгүй. Тэр чинь ингээ өөрөөр мэдрэмжүүд өгөөд нь шүү дээ тий. Тэгэхээр яаж нэгээр хэрвээ би маш сайн юм сэтгэл зүйн зөвлөгөө өгдөг хүн гэж бодъё тий сэтгэл зүйч. Тэр ингээд 1 минутын видеон дээр гоё яриад яг уулзахаар бодит үр дүн тий 3 4 минутаа цаг аваад уулзлаа үр дүн гарахгүй бол яг уу тий машлаг юмч мэддэг юм шиг яриад тэгээ очиод уулзсангууд яг тодорхой онш тавьж чадахгүй тий магадгүй тэрнээс ингээд хайж байна. Тэгэхээр яаж нэгээр тэр сайн брэнд гэдэг бол тэр амлалтаа л биелүүлж байгаа хэлбэр байхгүй. Тэгэхээр үнэт зүйлийн хувьд яаж нэхээр тэр хүн өөрийнх нь тэр санал болгож байгаа зүйлээ хамгийн тийм супер мэддэг чаддаг байх хэрэгтэй. Нэг хоёрдугаарт бусад хүмүүс тэр хүнд ингээд тэр итгэл үнэмшил төр маш юм итгэлтэй болчихлоо ш. Нэг үгээр хэлбэл фитнес хийдэг хүн байлаа гэж байна. За энэ хүнийг дагаад энэ хүний хийж байгаа зүйлүүдийг хийх юм бол би юм гоё фит болж болох юм байна. Тэсэн чинь нөгөө хүн нь өөрөө хэрэгжилж үзээгүй чанар муутай одоо хувцас хэрэглэл ч юм уу те эсвэл чанар муутай хоолны санал болгоод тий уураг тижэл санал болгоод эхлэх юм бол энэ бол асуудал болж байгаа юм. Нэгсэндээ нөгөө хүн ч авч хэрэглээд тэр инфлюенсер тэр хувийн брендинг бий болгоодсэн хүний нэр хүнд ч унж байгаа гэсэн үг.
цаанаа нөгөө хүндэсэнд эрүүл мэндээр хохирчж байгаа байхгүй. Тэгэхээр ямар нэгэн зүйлээр юм мэрэгсэн байх тэр дундаа хүмүүсийн өмнө гарна гэдэг бол тэр өөрийнхөө шин чанараараа онцгойрно гэдэг бол буцаад тэр зүйлээ хамгийн сайн байх тэр амлалт нь заавал байх хэрэгтэй гэсэн. Ер нь бол хүний ёс зүйтэй, үнэт зүйлтэй тий яг өөрийнх нь мэддэг чаддаг зүйлээ л санал болгохоос зүгээр ингээд хий юмнууд хийгээд ижлэхгүй гэсэн. Яг хөө жишээнүүдэд гэхдээ хүний нэр орчих гээд байна. Нөгөө гой юм яриад нөгөө хүн чинь ингээд жоохон алдартай болоод бараа бүтээтгүүн нь авсан ч тэр чанарандаа хүрээгүй. Тэгэл тэр чинь бүгдээрээ л бас сошиал ирэл байгаа юм чи нөгөөдгөө нийтлээд эхэлж байгаа. Тэгэл тэр бүтээгдэхүүн гаргасан бүтээгдэхүүннийх нь нэр үндэтэй аваад унчиж байгаа. Тэр брэнд гэдгийг бол амлалт гэдгийг дандаа санах хэрэгтэй. Гайхалтай тий. Хувь хүний брэнд бол ерөөсөө л амлалт. Маш гоё. Тэгээд хувь хүний брэндийг бүрдүүлэх нөгөө юм хамгийн хүчтэй бас нэг юм бол өөрийн дуу хоолой тий гэдэг ойлголт байдаг тий. Одоо хувь хүний брэнд ч мэдээж хэрэг өөрийнхөө дуу хоолой хүргэж штэ. Тэгэхээр одоо энэ ойлголтыг та яг яаж тайлбарлах вэ? Яг хуу илтгэх урлаг дээр байдаг шүү дээ. Одоо яагаад өмнөхөөс хувийн брендингүүд хүчтэй болчихж байна гэхээр өмнө нь бол бид нар ингээд магадгүй дийлэх зүйлийг ингээд радиогоор ч юм уу сонсч байдаг, эфемер ч юм ингээд сонсч байдаг байсан. Бол одоо тэр чинь ингээд зочноор л орж байгаа хүмүүс харагдаад шүү дээ. Одоо яаж юм гэхээр бүтэн утсан дээр ингээд видео лайв ч юм үзчихэж байгаа юм. Тэгэхээр хид хідэн зүйл нөлөөлж байгаа. Мэдээж ярьж байгаа зүйл, мэдж байгаа зүйл нөлөөлж байгаа. Нэмээд бие хэлэмж дуу хоол. За одоо хүнд жишээнүүд авъя тий. Муу улгаачаа гэл ингээд лайв хийгээд идэв шүү дээ. Тэр чинь муу улгаач гэж сууж ирсэн ингээд шал өөр байгаа байхгүй. Тэгэхээр тэр эмоц, сэтгэл хөдлөл, тэр гарын хөдлөлтөг орснороо тэр ярьж байгаа зүйл ч өөрөө нэг 10-20% л байгаа шүү дээ. Тэр зүйлүүд орснороо тэр сонсогчдод тэр өгж байгаа мэдрэмжийг маш өндөр болгоод байгаа. Тэгэхээр тэр бие хэлэмж үг яриа тий дуу хоолойны үг ярьж байгаа зүйл гэдэг чинь ингээд бүгдээрээ хоорондоо л уялдаатай гэсэн. Тэгвэл маш ингээд сэтгэл хөдлөл багтаа ингээл өөтгөртэй яриад байх юм бол тэр бол тийм сайн хөрөхгүй. Одоо мөнхөрд ингээл галзуулаа байдаг юм шиг амар эмоцтой тий. Тэгэл хараал мараад оруулаад гэтэл ингээл хэдэн мянган хүн зүй үсттэй тий. Тийм шүү дээ. Мөнхөрднээс гадна нөгөө нэг бас нэг усар жамаа мамаа гэл амар их хүмүүс үздэг тий. 0 орохтой уцаа шидэг 30 мянган үзэж тий. Ер нь л ийм дэлхийд хүний анхаарлыг татах хуралдаан одоо сошиал медиа хооронд явдаг байхгүй. Жишээлбэл Facebook нэг өдөрт дундаж хэрэглэгч нь тэдэн цаг ашиглаж ийн гэдэг юм. Чи ингээд тэр өрсөлдөөл явж шít. Тэгэхээр реклам дээр хүртэл гэж байгаа. YouTube дээр реклам хардсан шít. Манай дээр бол дэлгэхтэй хаагдсан байдیں۔ Тэр болохоор нэг рекламны үзэлтэн дээр нэг 1000-аас 3000 төгрөг төлдөг. Тэгэхэд ингээд уцаа шидэд 0 орохоор нь 30 мянган хүн үзэж байна гэдэг бол бас зэрлэг байгаа. Тэр хооронд ингээд панк реклам чикен брэнд бүтээсэн юм тий. Тэр бол яг тэр бол ингээд санаатаагаар юм уу те ягаагүй. Үйлдээгүй. Санаатаагаар буюу зоригтойгоор үйлдээгүй. Зүгээр л өснийхээ холбогдлолтой лайва яриад ихсэн. Тэгээ бид нар ч өөрсдөө юм сониуч байгаа юм. Би ягаад тэр өмнө ярьсан залуугийн амьдралыг сонирхоод нэхэр тэр надаас илүү залуу, өөр амьдралын хэмнэлтэй, уран бүтээлч залуу байхгүй. Тэгэхээр надад тэр хүний амьдрал маш сонирхол. Тэгэхээр осор жамаагийн тэр бодож байгаа зүйл, ярьж байгаа хэм маяг амьдрал тэр орон гэр нь болж ийн үгүй юу гэдэг нь хүмүүс сонирн байгаа даа. Тэгэхээр ингээд тэр үзэлээд юм. Тэгэхээр маш том анхаарлыг тиймэрхүү юм хүмүүс бол авч чаддсан юм байна. Ер нь нөгөө ингэж байгаа байхгүй яг сошиал одоо нөгөө сошиал медиа гэдэг ярихаар зэрэг хүмүүс ингээд би сайн нэг манай дүү бас амар олон мянган дагагчтай пэйж мэж ажилладаг. Тэгэл суглаа Монголын явуулаад эхлээл айгүй их ингээд суглаа явуулаад нэлээл олон юм мөнгө төрөх хатсан юм шиг байна. Тэгснэ. Нөгөө сүдэ яваалсан гинэ. Тэнгүүл ингээл нөгөө хоорондоо ингээл муудалж байгаа юм шиг болоо л дээ. Ингээл хэрэлдээл ингээл паймэ гээл цодтолтол ирсэн. Ширлэгдэл. Амар их юм болоод дараа нөгөө лайв явж байгаа хоорондоо. Тий, лайв явж байхдаа ингээл амар зодтолтол тий хоорондоо муудалдаг өмг дүндэрсээс муудаж байгаа юм шиг юм байдал гаргасан чинь амар хурдан хүний өсөлтөд авч ирэх чаахгүй. Тэгэхээр нөгөө нэг ийм нэг хүнийг татах те нэг юм одоо хэрэлдэж муудалцах ч юм уу эсвэл уйлж дуулах ч юм уу те хүм болгох ч юм уу тиймэрхүү юмд нөгөө амар ингэж хүмүүс сонирхон татаж орднээс зүгээр л нэг хоёр хүү яриад ингээд байвал их одоо сонирхол татахгүй те. Тархины үрдis тийш ажилт. Бүр ингээ гүний судлах юм бол хүмүүс ч өөрөө юу л юм бэлээ. Байглаасаа тийм болгоомжл юм уу амиа яах гэдэг нь тийм ямар нэг аюул занал юмнууд байна уу гэд тэгж яадаг байсан. Тэгээд тэр нь өөрөө буцаж ирэхтэй юм сүрэг юм анхаарал татсан тийм магадгүй зодон зохионууд олонгод тэрэн дээр амар ач холбогдол. Тийм байна тий. Ер нь сошиал медиа яг нэг хувь хүний брендийг юм харлуулж тий одоо болох уу одоо хэрхэн одоо хүмүүс харлуулж болох вэ гэдэг асуулт байлаа. Хувийн брендинг. Тий. Одоо хувийн брендийг
сошиал медиагаар ер нь харлуулж болох уу? Яаж ер нь харлуулах тийм тохиолдол ер нь байдаг л ахaltaа. Хамгийн их гардаг нь миний анзаардаг улс төрчид төр. Тэрнээс бол яг зүгээр өдөр тутам бизнес хийж байгаа хүмүүс төр бол харьцангуй бага байдаг. Бизнесийн дунд юун дээр их харлуулт, уул уурхаа дээр. Яг тэгэхээр хүмүүсийн юм нөгөө эмзэг сэдвэр нь уул уурхаа гээд нэг хүн холбочхоор хүмүүс дургарлах юм бэл. Тэгэхээр тэрийг дандаа нэг юм тийм улс төрийн зорилгоор илүү ашиглаад байгаа харагдтыг. Ер нь хүмүүс тэр юу их чухалч нөгөө мэдээлэл тэр бодиттой хандж гин гэдэг тий. Тэр магадгүй дийлэх нь тэрэнд дуртай байгаад тэгээ шеэрлээд ийм үнэн зөвийг ялахгүйгээр шууд ингэ шеэрлээ яваад. Тэгэнгүүт тэр муу мэдээлэл юм хурдан тараад байгаа. Тэр тийм байдлаар улс төрч болон юунуудад их ханддаг. За урлагийнхэнд бол харьцангуй гайг байдаг. Гэхдээ та бүхэн мэдэн шүү дээ. Одоо очиод ам барайл дууллаа гэл тий. Тэр чи яаж юм хэр яг л хүн болго мэдээлэл төгөж болцсон учраас нөгөө талаарч очиж. За би бас нэг хамтлаг үүд амар гоё ингээл хит болоо явжсэн чинь амьдараа дуулаад амьдараа дуусан чинь юу нөгөө дуун бүр ингээд амар сонин сонсогдоод. Тэгсэн чинь нэг компьютер эффектүүд л илүү хийцэн байгаа байхгүй. Тэр мэдээ видео нь илүү тархацсан нөгөө нэр үндэд нөлөөлж болж байгаа байхгүй. Яг ганц нэг хүн бол худлаа юм бичих бол байдаг. Тэгсгээл алга болчихж байгаа харагддаг яа. Гэтэ нөгөө л амлалтаа биелүүлээд дуучин сайн дуучин байхгүй л да. Сая нөгөө шинэ жилээр тог тасарсан ш. Тэгэхэд бол зарим дуучтай ингээд яг чадал нь харагдав. Тэр бол бүр ингээд вау шинэ бүүм гарч ирж байгаа хөөх. Энэ ямар мундаг юм. Баг энэ үнд микрофон өгөхгүй дуулах хэрэгтэй байсан юм шиг үү. А зарим нь бол жоохон фейл болж байгаа ч жишээ байлээ те. Манай юугаа хөгжмөө тавиал дууга тавьчаал ам барайл явчихж байгаа л те. Тэр тийм байдлаар ингээд нөлөөлж болно л доо. Сошиал дээр ер нь одоо хит нөгөө нэг юм бас хуурамч дүрсгэх те. А тэнгүүтлээ жинхэнэ үнэн төрхөө одоо харуулах хоёрын яг ялгаа нь юу гэдэг вэ? Хэцүү асуулт байна. Тэгэл нөө амьдрал дээр бас л хүмүүсийн л жишээ нөгөө юм nice guy байх гэдэг. Гэхдээ ингээд зарим нэг хүмүүсийн бичлэг дээр фантантаа зодтолж байгаа шиг эмхтэй хүн зогсож байгаа шиг тийм үе жишээ нь гарч ирээд байгаа байхгүй. Яа нэг бас. Сошиал дээр байгаа тэр гоё яриад байгаа хүн болгон бас тийм биш байх гэдэг. Аа. Тэг нэг юм яваад чинь хүнийг мэдж байгаа сүүшиг пост оруулаад байдаг гэдэг тий. Хүмүүс бол тэгтээ сошиал дээр нэг юм өөр дүр тоглоод байгаа. Ер нь битс гэртээ өөр золк байдаг байхгүй. Манай хүнд тэгтээ. Чиний ингэж байгаа хүмүүс харуулах юм бол өстой савж унана гэдэг ийм марзан дуухан тий. Тэгэхээр ингээ хүмүүс дүр тоглоод бас зарим нь олон нийтийн маш сайн хүн болох гол хичээгээд тэгтээ зарим маш сайн хүн боловч одоо тэгсэн хэрэг дээрх нэг залуу би зүгээр ихний дугаараад нь үзэхэд тий. Ингээд ийм хаашаа юм шиг боловч яг цаанаа ийм амар гоё хүний төлөө гэсэн юм хийдэг ч үгүй. Тэгэхээр энэ төр ингээд ялгаатай харагдаг. Тэр дундаа энэ сүүлд инфлюенсерүүд гээл яатсан бүүн болцсон. Тэгээ хүмүүс ингээ хүмүүсийн анхаарлыг татах гад нөгөө тэр чинь эго байхгүй. Өөртөө хүмүүсийн анхаарлыг татах гад өөрийнх нь одоо би үзлэг тийжэх. Тэрнээс болоод ингээд яг худлаа гоё юмнууд бичдэг зүйлүүд олон болцсон байгаа. За ер нь брендинггүй байхын тэ нөгөө нэг юм эрсдэл даалдаг боломжууд гэж байдаггүй ер нь. Яг хөө тэр тодорхой зорьсон зүйлдээ жоохон удаан л хүрэх. Тэр чинь гэхдээ заавал хүн болгонд байх албагүй дээ. Одоо би ус төр дээр юм бас их чухал байхгүй. Нэгсэндээ манай улсын тий боловсролын салбарыг хэн илүү сайн чиглүүлж чадах вэ гэнгүүт хүмүүсийн толгойд байгаа. За тэр хүн чинь тэр сургуулийн захирал байсан. Боловсролын сэдвэр байнга ярьдаг гэх тий. Тэр их нөлөө үзүүлдэг гэсэн үг л тий. Жишээлбэл маш сайн хуульчид байна тий. Тэр хуульчдаас хин нэг нь хууль зүйн сайд хийх юм бол сайн болно гэж итгэж чинь. За би өмнө 2-3 эрүүл мэндийн сайдыг бас эрүүл мэндийн асуудал ярьсаар байгаа сайд болсон жишээнүүд авч тэгэхээр энэ ус төр дээр ийм нөлөө үзүүлдэг. Зүгээр яг уртхаа хийгээд гэтээ заавал хүн болгон тэр хувийн брендинг хийх гэсэн зүгээр л хийх шаардлагатай биш зүгээр л уртхаа хийгээд явж идэг тийм хүмүүс шүү дээ. Зорилгын хичээл дээр би хүүхэд хэлчихсэн. Гэтээ сүүлд нь өөр юм эс. Тэр хүүхэд зорилго гэдэг яриад гэсэн чинь зорилгоо тодорхойлох гэсэн чинь яс гэсэн багшаа би зорилгогүй амьдрмаар байна гэж байгаа байхгүй. Тэг хичээл дуусгаад байх. Ер нь багшаа зорилго тодорхойлох нь зөв юм байна гэдээ дуусч. Тэгээд тэр шиг ингээд заавал тийм шаардлагатай бол биш зүгээр л уртхаа хийгээд зүгээр ямар нэгэн хүн амьдралдаа зорилго тавиад тэр зорилгын төлөө зүтгэж байгаа бол тэрэн дээр чинь дэм болдсон шүү. Тэр чинь олон хүнээс хамааралтай тий. Та бусад хүмүүстэй хамтрах эсвэл бусад хүмүүс тань жишээлбэл би сайн зүрхний эмч байлаа гэж тий. Тэгэх юм бол би тэр мэдлэг мэдээлэлээ хуваалцаад олон хүн эдгэмээр байна. Олон зүрхний эмч нарыг дахиад олон хүнийг эрүүл байлгаасаа гэж хүсэж ивэл тэр хүн тэр брендингээ хийсэн л зүгээр байна. Таны хувьд ер нь яг нөгөө нэг өөрийгөө илэрхийлж чадаагүйгээс олж өмнө нь ийм оо таниулах боломжоо алдчихсан удаа байгаа юу?
Би одоо санахгүй байна. Гэтэ ер нь ингээд миний хувийн шин чанар ингээд жоохон өөрчлөгдөж байна. Жишээлбэл олон нийтийн ажлууд их оролцогдсон илүү гадагшаа юм болдог. Тэр нь олон нийтийн албан тушаалаа өгөөл жоохон хувийн ажлуудаа хийгдсэн мөлөө дотгошоогоо болдог. Дотгошоогоо болж байгаа үе дээр олон нийтийн ивентээр очсон ч ийм үг хэлмээр байсан ч те илтгэвч байсан ч эсвэл бүр ингээд хүнтэй танилцахгүй байх нь илүү тухтай байх юм мэдрэмжүүд өгөх гэдэг. Тэгэхээр тэр хувь хүний онцлогоос л болно гэж байгаа нь тэр юм. Тэрнээс би ямар боломжуудыг алдсныг одоо бол хэлж мэдэхгүй байна. Тэгээ зарим үед ингээд сайхан чимээгүй байжсэн. Нөгөө 90 хүний жаргал эзгүй хэрэгдэг. Заримдаа яг бодогдсон шүү. Тэгэхээр тийм үед бас байдаг. Та ер нь яг нөгөө өөрийн брендийн тухай тий яг хувь хүний брэндээ ухамсарлаад тий өөрөө ингээ олоод тийм гаргасан тийм амжилтуудын нэг одоо кейс. Би нэг хоёр жишээ хэллээ. Манай iTrip гэдэг компани аялал жуулчлалынх тий бид нэр маркетингийн зөвлөх аваад зөвлөх маань нэг 7-14 хоног ажиллаа. Тэгээд нэг сандалтаа орж ирсэн байхгүй. За бид нэр ингээд тодорхой дүр оллоо тий дүр л гарах хэрэгтэй ингээд. Тэгээд дүр нь юу юм бэ? Хин юм бэ гэсэн чинь та өөрөө болцгоо гэд. Би ч нөлөө олон орноор аялцсан. Ер нь ингээ яг ажлынхандаа нөгөө аялал зарах талаар ингээ туршлага ярьдаг байхгүй. Тэгэхгүй аялал гэдэг чинь ингээд тэд нэрийг л анзаараад идэм байл. Тэгээ заримдаа нэг юм аялж явах тийм өсөрдөг постууд оруулдаг гэсэн байхгүй. Тэр постууд нь хүмүүс ч нэлээ дуртай үздэг. Тэгээд тэр их тажиг болсон юм болов уу гэж. Ягаад тэгэхээр за нэг 3-4 видео бол сая үзэлт гарцсан. 4-5 видео ч байна тий. Тэгээд за одоо фейлдлэхэд нэг 30-40 мянган вебтэй. Тэр чинь ер нь гайгүй л те. Тэг сонирхолтой би зарим видеонууд нэг өндөр явахгүй болов гэж бодсон видеонууд маш хурдан сая нэг өдөрт 800 мянгаыг авч үзлээ. Тэрний яасан бэ гэхээр хэдийн бэ гэдэг контентоор Тэнгисийн иргэд ирэх юм вилаг ярьлаа. Маргааш нь би нэг аялал жуулчлалын сайттай хоёлоо уулзах гэсэн. Тэгсэн чинь уулзаал Золко тэр вилач нэрээ 27 тэрбум ихээр амар үнэтэй вила байл шүү дээ тэгж байгаа. Тэр бол ингээд шууд нөлөө үзүүлээд нэгсэндээ хүмүүс аяллаа талаарх тэр мэдрэмжүүдийг хуваалцаад бас манай компанид борлуулалтын дээр нөлөөсөн гэж бодчих. Хоёрдугаар би барилгын компани дээр байсан. Барилгын компани дээр миний одоо манай тэр барилгын компани болохоор барилгын агаар жуулт, хөргөлт, air condition, агаар жуултын хоолоонууд ийдэг байсан байхгүй. Тэгээд шинэ хэсэг оюутлагаа том төслүүдээр орцсон. Би болохоор яаж нэхэр за том барилгын компани болон барилга захиалж байгаа том компаниудын захирлуудыг үндсэндээ группүүдээс олж фейсбүүкээр найз болж агаад за тэгээд нөгөө шинэ хэсэгтэр явж байгаа, оюутлагоо дээр явж байгаа мундаг гадны том брэндүүдийн тоног төхөөрөмжүүд суулгаж байгаа тий. Монголын хамгийн том агаар жуултын хоолой гэх юм хүнээс өндөр хоолойны зураг өөрөө зогсож авахуулаад хийгээд тэд нар яаж юм нэхэр чи бүр 2015 16 онд байхгүй. Тэд нар яаж нэхэр дараагийн боломжуудыг бий болгож байна. Нөгөө хүмүүс ч холбогдсон. Эсвэл манай найзуудаар дамжуулаад би нэг юм хийх гэсэн ихэр Золкогоос сууч. Золко тэр чинь амар сайн мэд. Одоо хүртэл надад би 17 онд тэр компанийн SEO-гийн ажлыг гэсэн. Одоо хүртэл надад 8 жилийн дараа шүү. Танаа нөгөө хөргөлтийн юу ч байгаа юу? Надад нэг ийм хэрэг гараад байдаг. Тэр боломжуудыг бий болгож идэг гэсэн. Сайн бас AI хэрхэн үр дүнтэй ашиглах уу гэдэг сургалтыг хийгээд тэгээ надаас зулаа эхлээд пост хийсэн юм шиг үлэн ш тий. AI ашиглах тухайн сургалт хийгээд өгч хийсэн пост хийсэн юм шиг. Тэгсэн чинь нэг компаниас яриад за ингээд тэр компани намайг дахиж зараад ингээд 3 зараа тэгээд сошиал медиа тий Facebook дээр би ингээд AI-г үр дүнтэй гүйцэтгэлд ашиглах тухай гэдэг тэр постоо бичсэн. Тэрнээс ч хойш баг 10 хоног дахиад 4-5 компани байгууллагууд ураад би бол одоо тийм айгуу гоё боловч гэсэн биш тий буст хийж өгч байгаа хөө тий тэрийг бол ингээд их хүчтэй яа гэж бодоагүй тий зүгээр би нөгөө цаг гаргаад боловсруулаад сургалтаа боловсруулаад оролцсон тэрэн дараагийн өндөө хөрхтэй үр дүнд хүрсэн. Заримдаа энэ явахгүй дээ гэсэн зүйл маш юм бүүм явдаг ч тий зарим инста гоё явнаа гэнэ тэр нь хүн үздэггүй юм жишээ байдаг тий. Багшийн хувьд одоо таны ер нь найзуудтай нь 3 үгээр яг одоо тодорхойлвол таны брэнд ямар одоо тий яг тодорхойлбол яг одоо таны брэнд ямар ах байсан бэ? Аялагч, сургагч, энтерпренеур гурлаа байгаа л да. Ер нь нэг хүнд бас нэг юм хамгийн анзаарагддаг тий хизээж мартагддаггүй нэг тийм брэндтэй хүнтэй одоо ойрын таны нэг танил ч юм уу ойр таны хойр хавд гэсэн үг гэдэг одоо дэлхийд ч юм уу хамгийн алдартай хин гэж боддог бай та. Хувийн брендингийн нэг жишээ нь би бүр нэг жишээ ярьж өгнө. Альберт Эйнштейн баг. Лагийн мэдсэн тий. Тэгээд тэр хүн бол ингээд
Яаж ч харсан. Одоо манай нэг Einstein карт гэж гарч ирээд шүү дээ. Яаж ч харсан тэр үс тэр төрх бол ингээд давтагдахгүй. Би дуу хоолойг нь мэдэхгүй байна те. Видео киног нь үзсэнгүү харцангуй онлайн бол мэдээд нь. Гэхдээ дэр ингээд зүгээр төрхний хувьд бол тэр амар тийм тод төрх байгаа гэсэн. Өөр за миний одоо Монгол хүмүүс дундаас одоохондоо яг тэр гэх юм бол мэдгүй байна. Одоо л ер нь дүгнэлтээ тэгээд дуусна те. Ер нь одоо хүн бүр нөгөө өөрийнхөө үнэт зүйл дээр те түр үнэт зүйл гэлээ шүү те. Үнэт зүйл дээр суурилсан. Яг юм өөрийнхөө үнэт зүйл дээр л суурилсан брэндтэй байх хэрэгтэй юу? Ер нь энэ өөр сэдв рүү орчих واخа. Ягаад тэр нөгөө хувийн хөгжлийн сэдв рүү орчих. Зарааны онол гэж байдаг. Hedgehog concepts гэдэг. Японочууд болохоор Ikigai гаргацсан байдаг. Тэгэхээр тэр юуг илэрхийлж байгаа нэхэр тэр хүн ямар нэгэн зүйл зорж байгаа бол тэр чинь тэр зүйл нь хийх дуртай гэсэн үг байгаа тийм. Хоёрдугаар тэр зүйлийг хамгийн сайн хийдэг бол гуравдугаар тэр зүйл чинь мөнгө олдог бол гэж байгаа. За тэгээд тэр зүйл нь бусдын сайн сайхны төлөө бол тэр таны Ikigai гэж байгаа байхгүй. Тэгээд тэрэн шиг би өөрийнх нь сайн чадахгүй зүйлийг ингээл өөрийнх нь брэнд болгоод тодруулах гээд оролдоод байгаа нь урт хугацаанд тийм сайн биш. Ягаад тэгэхээр би тэрийг хамгийн сайн хийж чадахгүй юм чинь алдаа гарах байхгүй. Тэгэхээр уг хүний хувьд бол тэр өөрийнх нь хамгийн сайн хийж чаддаг зүйл, хамгийн дуртай зүйл. За тэр нь тодорхой санхүүгийн тэр нэг юм мөнгөний хөшүүрэг гэдэг үг байдаг. Тийм хөшүүрэг бий болгож чаддаг байх юм бол энэ бол компанийн хувьд тэр амжилттай явдаг компани гэж үзэж байгаа байхгүй. Хувь хүний хувьд яг ижлэх юм бэл хэрвээ маш олон хуульч авах юм бол тэр хүн хуульчаа хийх дуртай. Тэр хуульчийг хийх тэр хүнийхэн мөн чанар ба шүү дээ. Тэр мөн чанарт дийлж гинөө гэдэг зүйлүүдэд харж аж сонгож авах нь илүү зүйтэй. Тэгэхгүй бол одоо би өөрийгөө мэдхгүй байна л да. Би өөрийгөө сайн дуучин гээд одоо ингээд брендинг хийгээд ах нь ягаад ч хорт хугацаанд жишээ нь явахгүй бах тий. Тэрний оронд сурах чижсэн арай дээр байж байгаа. Тэгэхээр нөгөө тэр өөрийнх нь чаддаг зүйлийг олж иж эргээ хийх хэрэгтэй гэсэн сан. Та ер нь өөрийн яг брэндээ эхнээс нь эхлэж байгаа хүмүүст танд зөвлөгөө тэр нөгөө зорилгоо тодорхойлох буюу би ер нь хинд юу борлуулах гээд байгаа юм тий. Тэр нь миний яг нөгөө жинхэнэ амьдралын зорилго мөн үү гэдэг. Жишээд магадгүй одоо гоё 19-тэй залуу би ер нь бол маш ийм намайг үнэлж чадах юм компанид орё гэх юм бол өөрийнхөө хамгийн давуу талуудыг үнднээсээ хийж чадах зүйлээ тэг ингээд видео болгоод компани захирлууд руу гэдэг юм уу тий олонний анхаарлыг татгаар цацах юм бол тэр бол эхний тэр хувь хүний брендинг эхэлж магадгүй тий. Эсвэл би нэг юм маш гоё ус хийгээд би энэ усыг юуны төлөө хийж нэхэр би энэ 100 ажил хийгээд ус зараад би сургуулийн төлбөрөө олгож байгаа бол тэрийг ингээд чин сэтгэлээс тэр нэг зорилго нь байгаа байхгүй. Тэр зорилгоо л яг тодорхойлоод тэр зорилгодоо чиглэсэн зүйлэл ямар сегмент дээр хүрэх гэж байгаа нь тэр дээр хүрчихэл явчихна гэсэн үг. Залуугаасаа гоё маркетинг гэж жишээлбэл 22 та залуутай ном их уншдаг, маркетинг гараа дөнгөж төгссөн ажилд орж байгаа бол би урт хугацаанд маркетер амжилттай мундаг маркетер болох юм бол өнөөдрөөс өөрийгөө хөгжүүлээд уншсан мэдснээ өөрийнхөө хуудасаараа тий одоо золбоо маркетер гэж тийм. Тэрүүр ингээл хуваалцаад ихсэн зүгээр. Тэгэхээр би хин болж юу болж бусдад харагдах гэж гэдэг л хамгийн чухал байна. За багшийн хувьд юу яг ингээд сонсогчд үзэгчтэй хандаад юу яг таны хэлэх брэнд ураа байна уу? Тэгээ хоёлаа юу нэвтрүүлгээ подкастаа жаргая тий. Брендийн хичээлийн төгсөлд байт юм. Брэнд гэдэг бол амлалт юм аа тий. Сайн брэнд гэдэг бол үргэлж амлалтандаа хүрэхийг хэлдэг. Тэгэхээр сайн багш бол маш сайн сургалтай байх хэрэгтэй. Сайн эмч бол одоо хүмүүсээ маш сайн эмчлээд оншин тавиад тэг эмчлэх хэрэгтэй. Сайн хуульч гэдэг бол өөрөөс зөвлөгөө авсан хүмүүс маш сайн хуулийн зөвлөгөө өгч чадах хэрэгтэй шиг сайн брэнд гэдэг бол тэр амлалт юм байна. Тэгэхээр хамгийн чухал зүйл бол тэр хүмүүст юу амлаж чинь тэрнийхэн дагуу байх. Тэр зүйлийг үнэхээр хамгийн сайнаараа л хийж чаддаг хүн байх хамгийн чухал юм байна. Брэнд бол тэгэхээр амлалт авах нь тий. Хувь хүний брэнд гэдэг бол амлалт гэдэг юм гоё үгээр одоо подкастаа жаргая. Тэгээд өнөөдөр хүрэлцэн ирсэн багштаа маш их баярлалаа. Тантай цаашдын ажил үйлсэд амжилт хүсье. Урьж оролцуулсанд бас маш их баярлалаа. Амжилт хүсье. За баярлалаа. Youth podcast энэ удаагийн дугаар үүгээр өндөрлөж байна. Дараагийн дугаараараа эргэн уулзцгаая. Баярлалаа.